иргэдийн гомдол гаргаад байгаа зарим асуудлуудыг сайн шалгаж үзлээ. Түргэний машин, зам тээвэр дээр осол гарсан саадыг тойрж байгаа асуудлууд дээр манай эрх буй албан тушаалтнууд хараад торгуул бичихгүй байгаа. Машины өнгө марк зөрсөн тохиолдол дээр цагдаа тодорхой олгосны араас торгуул тавьж байгаа. Яг ингээ 2-3 үе шаттай яваад 404 мянган торгуулаас яг нотлогдсон 19 мянган тохиолдол дээр зөрчил илэрсэн. Үүний гэрлэн тохио зөрчиж байгаа нь бол 40%, гэрлэн тохио болон игнэ байр зөрчиж байгаа. Ингээд энэ хоёр бол 70% эзэлж байгаа юм зөрчилтэй байж байна. Зөрчлийн хэмжээ 30% оршихуй байгаа буурсан эерэг үзүүлэлттэй явж байгаа. Иргэдийн гомдол гаргасан тэмдэглэгээ хангалтгүй байгаа, шаардлага хангахгүй байгаа уулзуурууд дээр бид нар огт торгуул зөрчил ажилуулахгүй байж байгаа. Тэгэхээр зарим уулзууруудыг бид нар энэ зам бас засвараа хийгээд стандарт шаардлагуудыг нэмнэ. Цаашид Улаанбаатар хотын уулзууруудын нэвтрэх чадвар бол сайжир. Ингэснээр Улаанбаатар хотын замын дундаж хөдөлгөөнд ойролцоогоор 2-3% нөлөө иргэдийн цэвэр зөрчлөөс шалтгаалж бол нөлөөлж байгаа нь бол ингээд тоо статистикээр харагдаж байна. Өшөө гомдол саналыг бол хүлээж аав. Тэгэхээр иргэд манаас нээлттэй яг баримттай ийм үндэслэгийн өндөр торгуул ирчлээ гэсэн бол бас өргөдөл гомдлоо гаргаад хандж болно. Улаанбаатар хотын хэмжээнд сая он гараад ойролцоогоор бол үнэтэй холбогдолтой 100 гаруй өргөдөл гомдол ирсэн байна. Энэ дээр бүгдэн дээр нь хариу өгөөд ажилласан байна. Өнөөдөр бас зарим юмнуудыг бол багцлаад ингээд ярьлаа.